Энэ бол нээлттэй боловсрал гэж юу вэ гэсэн ерөнхий ойлголтыг өгч дээ. Тэгэхээр нээлттэй боловсрал гэдэг нь тавтад хэлэхэд одоо бол гурван чиглэлээр эрчимтэй өгч байгаа. Нэгдүгээр чиглэл нь бол өнөөдрийн бидний ярих сургалтын нээлттэй нөөц материал буюу open educational resources. Хоёр дахь нь бол MOOC massive online open course гэж. Манайхаар бол нийтийн хамарсан нээлттэй онлайн сургалт хичээл. Манайд бол ийм нэртэй зөндөө юм байгаа. Тэр тухайг дараа нь. А гуравтх нь бол нээлттэй сурах гэж. Энэ гурван чиглэлээр ер нь хөгжиж байна. Урчлаад хэлэхэд бол манайд энэ гурвын одоо хийгээд байгаа энэ янз бүрийн сургуулиуд, янз бүрийн улсууд хийгээд байгаа юмнууд бол ер нь OER л ойртно. Тэрнээс биш. Нэг ч мүүк байхгүй, нэг ч нээлттэй сурах хүчийг өнөөдөр гараагүй. Зүгээр залуучууд хийж байгаа. Тэгэхээр одоо энэ онлайн сургалтын хувьд бол нэг юм маш их чухал. Өнөөдөр ингээ 3 цаг та нарыг цуглуулчаад АД-ийн хөгжлийн банкны бас нэлээдгүй мөнгөийг зараад энэ сургалт явуулахдаа бид нэр аливаа сургалтыг явуулахдаа эхлээд learning outcome гэдгийг заавалчгүй тодорхойлж хэлэхээс өнөөдөр бид нэр энэ 3 цагийн дараа юу мэдэх вэ? Зохиогчийн эрхийн тухай ойлголттой болно. Та бүхэн нээлттэй лиценз гэдгийг хэрэгжилж чаддаг болно. Сургалтын нээлттэй нөөц материалыг тухай бол бүрэн ойлголттой болно. Тэгээд өөртөө шаардлагатай нээлттэй нөөц материалыг олж авч ашиглаж сурна гэж. Одоо ийм өнөөдрийн хичээлүүдийн гол зорилго нь суралцахын үр дүн. Хөрх үр дүн. Тэр ийм юмнуудыг л одоо бид тавханд хөрөх гэж өнөөдөр энэ сургалт семинарыг явуулж байна. Тэгээ сургалт семинарыг явуулахдаа бид нэг ганц 4 цаг ярихгүй. Энэ дээр бол маш олон улсууд оролцож байгаа. Энэ чиглэлээр ажиллаж байгаа Монголд бас гайгүй ажиллаж байгаа гэсэн улсуудыг бид нар аль болох татсан. Ер нь бол энэ бүх сургалтуудыг бол бид тийм хэлбэрээр хийж байгаа. Үүнээс бид нар өөрснөө ингээд хамгийн юм мэддэг идэрэл гондог гэж тэрийг ярих гэж тийм юм байх. Энэ нээлттэй юм чинь нээлттэй байх. За тэгээ би энэ ёо сургалтын эхний одоо үндсэн ойлголтуудын та бүхэн хэлж өгье. Тэгээд цаашаагаа та бүхэн бас гүнзгийрүүлээд навшруулаад янз бүрийн одоо улсуудаас сонсохоор бол өнөөний видеогоос хахад нэг ахан ярьж та нарыг өөртөө санагдсан байх. 3 минут багтгүй биш. Тэгтэл манай одоо хийгээд байгаа онлайн хичээлүүд гэдэг чинь нэг цагийн лекц байгаа. Тэгээд тэрийг хэн яаж үзэх вэ? Юу хүлээж авах вэ тэрнээс? Тэгээд бодоод үз тээ. Хүүхэд бол нэг 6 минут, 8 минут үзэл тэгэл хайна. Энэ цаашаа өөр юм. Тийм учраас бол бид нэр онлайн хичээл, захин хичээл их болгоомжтой, маш их одоо сургам заа харгын одоо маш их ухаалаг арга хэрэглэх юм. Педагожи гэдэг чинь болцсон шүү. Энэ онлайн сургалтын дээр хьютогожи гэж юм гараад ирсэн. Хьютогожи. Өөрөө яаж сурах уу гэдэг онл гарч ирсэн. Педагожи гэдэг одоо өнөө хүртэл 30-40 одоо янз бүрийн онл гарсан. Джон Дьюи одоо юу ч байдгийн. Зарим нь бол цаашаа хэрэглэгдэж байгаа, зарим нь одоо бас эргэлзээтэй болж ирж байгаа. А хьютогожи гэж орсон. Энэ тухай бид нэр бас нэг сургалт хийх бодолтой. Ийм учраас энэ өнөөдрийнхээ сэдвээр дараа. Ер нь нээлттэй гэхээр өнөөдөр маш олон янзын нээлттэй байна. Нээлттэй ухаан, open society, open source software, тийм ээ. Open data, open access. Ном монд бол open access болсон. Энэ ЮНЕСКО ч нь бол бүх олон улсын байгууллагууд тэр тусмаа ЮНЕСКО хэвлэлдээ бол open access гэдэг. Яа, өнөөдөр ярих гэж байгаа юм.
энэ лиценз нь Creative Commons гэдэг лиценз. За зохиогч ирэх. Тааша. Ямар нэгэн юм интернетээр ингээд бүтээгээд блог ч юм уу одоо янз бүрийн юм бичгэд бол энэ бол зохиогч ирэхэд шууд хамгаалаг. Энэ зохиогч ирэхийн тэмдэгч нь 1961 онд баха ЮНЕСКО анх гаргаж ирсэн ч үүд. Түүхийн ах юм. Тэгээ зохиогч ирэхээс манайхан айгүй их зохиогч ирэх ярьдаг байхгүй юу. Нэг нам бүтчихээс энэ миний зохиогч. Тэгээ зөвлөлөө би тэрийг буруутгах. За Монголын хуулиар зохиогч ирэх хуулиар ийм зөвлөлүүдийг зохиогч ирэхээр хамгаалдаг юм байна. Ийм бүтээл. Шинжлэх ухаан утга зохиолын бичмэл үеийн аман бүх төрлийн бүтээл. Компьютерийн програм, хөгжмийн урлагийн үгтэй болон үггүй бүх төрлийн бүтээл, төрсөн урлагийн бүх төрлийн бүтээл, чимэглэх болон хавсарга урлаг, хайз чимэглэлийн бүтээл, архитектурын бүтээл, уран баримл, уран барилга, бүжгийн урлагийн бүх төрлийн бүтээл, уран нугаралт, пантомим, жүжиг, хөгжим жүжиг, тайзны урлагийн бүх төрлийн бүтээл, гэрэл зургийн болон түүнтэй дэсэтийн аргаар төрсөн бүх төрлийн бүтээл, Тогаавы бүхий төрс бүтээл, үүсмэл бүтээл, гэх мэт ардын урлагийн бүтээл, тулгуурн тойрсон үүсмэл бүтээл. Гол төлөв урлаг талбай ийм бүтээлүүд одоо ном зохиол бүгд байна. Хамгаалдаг зохиогч ирэхээр хамгаалдаггүй зүйл юм. Хууль тогтоомж эрхцөөн бусад аргааны шийдвэр, хуулийн этгээд байгуулах албан бичиг баримт, түүхийн шийдвэр, за тэгэл төрийн бэлэг тэмдэг, туг талбай, шагнал одон тэмдэг Болсон үйл явдал, ардын урлагийн бүтээл, үндэсний зан заншил, альва санаа үйл ажиллагааны арга үйл ажиллагаа, шинж ухааны нээлт, математикийн үйлс зэрэг. Ийм хуультай Монголын хууль одоо өнөөдрийн байгаа хууль. За тэгвэл зохиогчийн эрхийн талаар шинэ үзэл баримтлал гарч ирсэн юм. 2000 оны үед Creative Commons гэж лиценз гарч ирсэн. Creative Commons нээлттэй лиценз одоо бидний public domain гэж одоо бас байж байна. CD public domain. Энэ хоёр бол ерөөсөө зохиогчийн эрхийг бусдад шилжүүлдэг нээлттэй тийм лиценз. Дараагийнх. Энэ Creative Commons-ыг хэрэглэж байгаа улсууд, хэрэглэхээр бэлдэж байгаа улсууд, ийм олон улсууд байна. А Монгол энэндээ бол нэгдсэн гэсэн. Тэгээд бас яг өөрчлөлтөө энэ түүхийг нь мэд хүн өнөөдөр бол нэрх ёстой. За энэ чөлөөтэй 6 төрлийн лиценз байдаг юм. 6 төрлийн лиценз. Тэгэхээр 2 CC байгаа. CC. Энийг зохиосон хүн Лоренс Лесик гэдэг. Тэр үнтэй өөрөө уулзаж байсан. Энэ тарамттай цог Америкийн ерөнхийлөгчд нэр дэвшиж байсан. Тэр нэг хуульч юм. Тэр Creative Commons-ийн нээсэн хүн байгаа. Wikipedia-д таны нэрийг харагдсан. Ингээд 6 төрлийн лицензийг гаргаж өгсөн. За тааша. Хамгийн анхны одоо хамгийн чөлөөтэй лиценз бол CC BY. CC BY. Анхны лиценз. Нэг хүний одоо энэ лиценз нь бол зохиогчийн нэрийг дурдсанаар бүтээлийг нь өөрчлөх, засах, баяжуулах, төрхөө хэл арилжааны зорилгоор шинэ бүтээл бий болох эрхийг бусдад шилжүүлж байна. Одоо би өөрөө биччихээд, ном биччихээд тэрийг энэ лицензээр тавьчих юм бол та тэрийг хүлээж аваад өөрийнхөө юмыг нэмээд баяжуулаад хасаад тэгээд өөрийн юм болгоод хэвлчих болно. Ийм лиценз. Өнөөдөр дэлхийн томоохон эрдэмтэд, том их сургуулиудын багш нар, профессорууд өөрийнхөө хичээлийн материал, өөрийнхөө юмнуудыг энэ лицензээр гаргадаг ба. Гаргадаг ба. Зүгээр өгч байгаа. Тэр үндний видеоны хамгийн сүүлд нэг үг байсан, тэрийг та нар ажилласан бол
Боловсрал өнөөдөр бүх нийтийн баялаг мөн үү? Боловсрал бол өнөөдөр нийгмийн баялаг биш, бүх нийтийн баялаг. Нийгмийн баялаг гэдэг нь юу гэхээр одоо татвар төлөгчдийн мөнгөөр хийсэн, бүтээсэн тэр зүйлүүд бол нийт ард түмний нийгмийн баялаг. А өнөөдөр тэгвэл боловсрал бүх нийтийн баялаг. Мэдлэг бол бүх нийтийн баялаг, нэг хүн өмчлөхгүй. Бүх нийтийн баялаг. Тийм учраас энэ лекцэнд бол айгүй их өргөн дэлгэв. Дараагийнх нь. За энэ зураг байна. Зураг. Энэ байж байгаа нэг нэг хүн чинь. Энэ юу гэж яах вэ гэхээр энэ зургийг чөлөөтэй хэрглэж болно. Тэгэхээр та нар энэ лицензийн сайн харж явах интернетээс юм аа. Энэ их чухал. Тэгэхээр энэ зургийг бол та нар өөрснөө бол дорн Монголоор бичээд юу ч гэдгийг тэгэл гой гой юм хийгээд бол бичээд болсон юм. Бичээл дээрээ харуулъя гэсэн. За дараа. Дараагийнх нь CC by SA гэж байна. Энд нэг юм буруу харсан эсвэлтэй бол. За энэ бол их өргөн дэлгэрс. Өргөн дэлгэрс. За энэ яах вэ гэхээр зохиогчийн нэрийг дурдна. За энэ хүний материалаас яах юм аа гэдэг чинь. Тэгээд өөрчилж болон засцуулна, баяжуулж болон арилжааны зорилгоор ий болгож байна. Гэхдээ ий болгосон шинэ материалаа ижил нөхцлөөр лиценз. Өрөөчийн хүний материал ямар лицензтэй байсан? CC BY CC BY SA байсан бол өөрөө бас тийм маягаар лицензтэй. Ийм л шаардлага байсан. Өөрөөр хэлбэл нэг хүнд монопол онцгой эрх олгодог. Нэг их ялгаа байхгүй. Гэхдээ хэрэглэгчтэй та нар бол энийг харах хэрэгтэй. Тэгэхээр энэ блик Wikipedia хоттейт map гэдэг дээр бол ийм юмнууд лицензтэй юмнууд зөндөө байна. За тааш. За энэ байна. Бид түрүүнд хэлсэн байгууллагууд янз бүрийн ном хэвлэлүүдэд ингээд дандаа open licenseтэй байдаг. Энэ UNESCO-гийн 2019 оны Global Education Report гэдэг юм. Тэр тайлан. Сая 4 сард энэ нүүгийн байрны презентац бол. Тэгээ энэний юуг харна да? BYSA. Энэ лицензээр. Тэгэхээр энэ материалыг та нараа хэрглэж болно. Тэгтээ бичих нь шүү дээ. UNESCO-гоос ийм материал дээр үндэслэн гээл тэгэл бичээл тэгэл чөлөөтэй ашиглаж болно. Өөрийнхөө материалыг хаар талд нь тавих хэрэгтэй. Ну мана борширо нэг борширо айт өгтөө. Оп нэг төс. За дараагийнх нь. CC by ND гэж. Энэ. На энэ лиценз бол ухаан бүтээлийг арилжааны болон ашиг олох зорилгоор тараах эрх болгоно. Гэхдээ уг материалд өөрчлөлт оруулахыг хориглох. Өөрчлөлт оруулах юм. За энэ зарим нэг зураг бол ийм лицензтэй байдгаа гэж. Тэгэхээр энэ жоохон байдлыг нь бол юу яагаад вэ? Өөрчлөлт юм. Энэ одоо энэ сургалтын нөөц материал гэдэг өнөөдрийн энэ семинар зориулсан ном та нарт тарааж өгнө. Энэ жижигхэн ном. Энийний юун дээр бол энэ үү. А энэ бол зөвхөн BY лиценз. Билөөтэй хэрэг. Бид нэр энэ сургалтанд нь ийм презентацийн хэсэг болно. Видео, тэгээд ийм жижигхэн брошюр хийж байна. Өнөөдөр зузаан ном уншиха болцсон учраас жижигхэн одоо та нарын гарын авлага болох юм. Дараагийн. За энэ нэг вебсайт байна. Showcase Discover Creative Works. Энийний лиценз нь бол саяны нөгөө ND-т лиценз байгаа. Нэг газар харагдах хэвээр. Энэ сайтн дээр бол нэг газар байж. За за яг тийм. Зүгээр ороод үзэх. Дараагийнх нь CC BY NC. Зохиогчийн нэрийг дурдсанаар бол засаж болох уу? Арилжааны бас зорилгоор байв. Арилжааны бас зорилго. Зарж болохгүй. Одоо тэр үний материалыг ашиглаж юм хийчихээ тэрийг зарж болох. За дараа. Энийн жишээ нь энэ байна. Энэ хүн дэр гэдэг хүн энэ дуудуулаад тэр дуугаа бол
тийм лицензээ гаргасан. Одоо дуучид заримдаа дагуулж ирэхээсээ татгалздаг. Энэ хүн бол тийм маягаар миний нэрийг ашиглаад тэгээд дарахгүйгээр та нар хэрэгжилж болно. За энэ бас wired гэдэг энэ сайт бас тийм юм өөр энэ сайт юм л дээ та нар. Ийм лиценз. За дараагийн. Тэгээд тэгвэл NC гэдэг нь орхисон юм байна. Тэгээд дээрх нэрийн буруу. CC by NC SA. Энэ нь болохоор бол арилжааны ус зорилгоор ашиглана. Тэгвэл ижил лицензтэй гэж. Яг ийм лицензтэй нь ашигла. Нэг ялгаагүй бас жоохон хүний толгой эргүүлсэн маягтай тийм ээ. За энийг дараагийнх нь жишээг нь гар. Энэ ном бүр энэ Little Brother гэдэг ном энэ номоо бүр ийм лицензтэй гар. Араа. Энэ хамгийн одоо хязгаар тавьдаг юу? Лиценз. Хамгийн одоо копирайттай гар гэж адилхан. Тэгээ араа. Юу гэхээр үн төлбөргүй реклам гэж энийг нэрлэдэг. Өөр юм бүтээлээ олон төмний хүртэл болгосон тухайга зарлах тохиолдолд ийм юм хэрэгтэй. Тэгэхээр ийм 6 үндсэн нээлттэй лиценз байдаг. Энэ 6 лицензийг ер нь та нар хэрэгжилж сурах ёстой. Номон дээр бол бас энэний тухай бичсэн байгаа. Тэгвэр хамгийн гол нь хамгийн түрүүнд юу гэхээр интернетээр юм үзэж байгаад лицензийг л харах хэрэгтэй. Энэ хэрэгжилж болох хэдвэн үү? Таалагдсан зүйлээ хараад лиценз нь ямар байна уу гэдгийг л олж харах. За цааш. За энэ TED-ийн энэ юм дээр энэ нөхрийн ярьсан юм бол яг тэр лицензтэй байгаа. Лиценз нь лицензүүдийн дандаа хасчихсан юм байна гэж зөвлөн. Тэр уул нь байс тэрийг оруулж байна. Тэгэхээр TED бол ер нь бас зарим нь бол open лицензтэй. Гэтэ сайн харах хэрэгтэй. Тэгэхээр энэ 6 лицензэл та нар одоо сургалтын материалыг авч хэрэглэхтэй ашиглах. Юу дараагийнх. За би одоо тодорхой жишээнүүд хэле. Хамгийн анхны сургалтын нээлттэй нөөц материалыг MIT гаргасан. Өөрсдийнхөө багш нарыг 2001 онд ятгаад анар материалаа ер нь ил тавьчих уу гэж хэлээд хичээлээ. Энэ MIT Open Courseway гэдэг ийм сайт байна. Энэ сайт бол энэ лиценз. Ийм лиценз. Нөгөө талд нь. А гэтэл энэ Educator сайт байна. Educator.com. Энэ маш гоё гоё хичээлүүд бас байгаа боловч копирайт. Та нар ашиглаж болохгүй. Үзэж болно. Википедия ийм лицензтэй ашиглаж болно. Ийм лицензээр нь л ашиглаж болно. Энциклопедия Британика ашиглаж болохгүй. Копирайттэй. Үзэж болно. Ойлгож авч болно. Фликер. Фликер энэ дээр бол янз бүрийн лицензүүд байна. Тэр дээр байна. CC энд бас байж байна. Энэ бас үү. Энд байж байгаа зургнууд алийг авах уу? Авбал яаж ашиглах уу гэдгээ та нар энийг харж л анхааралтай харж юу яаж явах вэ? Хэрэглэх. Дараа. За энэ бол ер нь Википедиагийн хэмжээнд ийм олон төрлийн одоо нээлттэй сайтууд бий болсон. Энэ Википедиа байна, Wikinary, Wikipedia dictionary. Wikiquote гэдэг хүмүүс хэлсэн үг мөг. Wikinom, Wikisource, Wikinews, Wikiuniversity. Аа гэх мэт.
Энэ олон зүйлүүдийг бол авах бол түрүүний device SA гэдэг лиценцтэй байна. За тааш. За эндээс бол би юу хэлэх гэдэг нь сургалтын нээлттэй нөөц материал гэдэг бол өнөөдөр яг өөрсдөө бид нар хийх нь зөв л дээ. Тэгээ би түрүүн хэлсэн өөрсдөө хийхдээ бас зөв чигээр нь зөв хийхгүй бол болохгүй маа. А өөрсдөө хийхээс гадна гадаадад маш их юм байна. Түрүүн та нар тэр видеонд харсан зүрх мөрх ялангуяа анагаахад энэ хүний эртний доторх хэрэг харуул машин тэрэгний одоо техникийн доторх үйлдлийг харуул тэр чиглэлээр бол асар их юм хийцсэн байгаа. Тэгэхээр тэрний лицензийг нь таньж аваад хэрвээ чөлөөтэй лицензтэй бол шууд аваад өөрийнхөө монгол хэл дээр орчуулад сургалтандаа хэрэглэх. Энийг л OER гэдэг. OER. OER гэж одоо зүгээр нэг 2 цаг нэг хүний лекцийг биччихэд интернет дээр тавихыг хэлэхгүй шүү. Хэрвэл өөр маш том нэртэй улсуудын лекцийг хийсэн тийм бас тусгай 1 цагийн лекцтэй 2 цагийн лекцтэй тийм хичээлүүд бол бас бий. Тэрвэл өөр төвшингийн юм. Тэ мэ тийм учраас бид нар бас тэрийгэ бодож ямар төвшингийн юм уу? Чанарын асуудал ярих гэдэг байхгүй юу? Тийм ээ. Бид нар юм хийж болно л да. Гэхдээ чанар нь ямар байна уу гэдгийг бодохгүй. Чанаргүй хэн жоохон муутай юмнууд хийгээд тараагаад байвал одоо боловсролч бас л буруу болчих шиг. Тийм учраас бид нар эхнээс нь энийг хийхдээ бол хамгийн одоо энэ чиглэлийн гол хүнийг барьж авч тэр хүнээр яриулж тэр хүнээр одоо санааг нь авчгаад тэгээд хэлчих хэрэгтэй. Өнөөдрийн одоо хичээлийн үүдх анхны одоо ойлголт бол энэ нээлттэй лиценз энэ тухай сая хэллээ. Тэгээд бас хэд хэд давтагдна. Та нар бол тэрийг ойлгох бол. Ер нь бол бид нэр энэ хичээлээр юм. Чиний одоо хийж болох зүйл ашиглаж болох уу гэдгийг бас завсарлагаанаар үзүүл. Ингээд миний хэсэг дуусна. Дараагийнх нь